дуугарч сайн байна уу гэж хэлж аим гээд өөрөө сайн кринж хэл. Яагаад энэ юм дунд хэмжээнд байрлуулсан бэ гэхээр. Өнөөдөр бойноор хуцас өмсч үзэх гэж байна. Орд үнэхээр амар их хуц авсан за. Тэг би яагаад ингэж байгааг бол сайн мэдэхгүй байна зэр. Өдөр хойдлын сүудрийг хараа. Өнөө орондоо шийн гэдэг үлээ. It's okay. Ай ямар өмнө нь шийж байгаагүй шгш. Миний сэтгэл санаа ч ихсэн амар гоё байгаад байгаа хгүй юу? Тэг ингээд цагаагаар өөрчлөгдсөн ч би ингээд шинэ хуц бүр амар амар санагтаад миний бүр ингээд ингээд нэг юм хорхооч их юм нэг юм сэтгцэн өвч маань хөдлөөд. Тэг уул нь бол би ойрын хэдэн сармаар ингээд айгүй тийм хуцнаар юусэн авахгүй айгүй тийм юм юу хөө айгүй тийм томоотой амьдэрч ирсэн байхгүй. Тэгсэн чинь мэдхгүй харин тий томоотой байж хансан юм байсан мэдхгүй. Цараа хамгийн ихний хуц бол ирээн. А энийг цугтна гэж битгий ойлгоорой заа юу. Ийм ингээд одоо тийггүй зөгцөлцүүлээд өмссөн байгаа нь энэ биш үү за. Зүгээр л үдүлэх хувцас амир их байгаа учраас ингээд дээр дээрээс нь үдүүлж байгаа заа би. Ям ч гэсэн хар майк бай. Манай найз залуу намайг ийм хүний хагас шиг ийм нэмэх юм өмсд, ийм богинохон юм өмсд, гизээ байн гаргадаг маргадаг гэдэг ингээд өглөөд өгөх байхгүй. Чи ингээд тэхэр чин даарна шүү дээ. Угаасаа харахгүй маргагүй. Тэг манай ээж бас яг тэгж үйлдэг за. Тэгэхээр энэ бүтэн ийм бүр доошоо бүр ийм гоё бүв бүтэн мак авсан байна. Тэгээ яг ийм мак болоод их сайхан санагчин. Амар ийм нэг тийм жоохон Анжелина Джолиг шавал алуулч тийм болов гэсэн. Үг нь хиндэж алуулах юм тий. So нүник Mr. and Mrs. Smith гэх кинонд дээр Анжелина Джоли нэг ийм спайн дүр тоглолтын штий. Жохон тийм vibe үгүй юу? Эсгүй бол би хөөрцөн. Дараагийн үзүүлэх юм бол мэдээж энэ өмд байна. Энэ өмд нь метрал. Манайхан би энэ өмдгийг авч ирэл гэртэ өмсөж үзэл. Тэгэл шууд тэрнээс хойш өдөржин шүнжин хитэн хоног гэртэ өмсөн. За энэ өмд амар гоё материалтай. Бүр би танарт яаж тайлбарлах вэ? Бүр ийм нөгөө нэг юу төглөө. Марл. Яг марл шиг материалтай заа. Тэг мэдээч угаасаа надад юу нь бол урцсан учраас би ирээд доороос нь хайчилсан. Тэг өнгөний сүкьюд өнгөнд болоод амар таалагдж байгаа нэгдүгээр. Хоёрдугаард энэ өм ийм төрлийн өмдгийг ер нь ал ямар ч утсан дээр амар тохирлож өмсч болдгийн билээ шүү дээ. Би энэ төрлийн өмдгийг ингээд амар ийм нэг сүрхий тийм нэг гоё гэдэг хам байхгүй амар ингийн учраас ер нь тод байсан байхгүй. Хөшиг. Тэгсэн чи яг өмсөд үтсэн чинь би ойлгож байна. Ийм далбар өмдний, ийм далбар ийм хөшиг шиг өмдний юу нь гоё гэдэг би одоо ойлгож байгаа. Тэгэд энэ бол манай ээжийн бас маш дуртай материал. Тэгээ тийм болохоор энийг бас ээждээ зориулж авсан гэж ойлгож байна. Макенда бонуро 10 оноо өгтгөөй. Материалч гэсэн ихтэй ажгүй. Тэгээд өмдөндөө болохоор бас 10 оноо өгнө. Үнэхээр it's so good. It's so good. Бүр амар гоё. Тэг бүр энэ өмдөс гармааргүй байна. Дараа хэм болооч бол энэ шүү дээ. Энэ бол жоохон сумлуулалтын юу би яг үндэ найз та сумлуулсан. Тэгэхээр манай мэдээч миний хайрт Unitel маань спонсорлж байна. Unitel маань 100 болгон гаргадаг хамгийн том дататай урамшуул багц хийлсэн байна. Тэгээд 8 сарын 11 хүртэл 50 GB датаг 50% оффор худалдаж авах урамшуул гарсан байна. Бүх төрлийн дижитал суугаар цэнэглэх боломжтойгоос гадна Talk application-аар цэнэглэх юм бол 10% кэшбэк авах урамшуул тамрагдах боломжтой юм байна. Thank you Unitel. Энэ бол яг үндэ гээд миний авсан хуудсуудаас хамгийн ингээд нэг юм нэг л би биш яг нэг тийм нэг жоохон сонирм биш байх уу ингээд та зүгээр одоо энэ бичлэг ингээд пауз хийж хагаад ингээд зүгээр л хардаа нэг тийм сонирм биш байх уу нэг л тийм ялангуяа яг энэ хэсэг нь энэ урт нь нэг юм урт биш богино биш нэг юм нэг л тийм сонио тэгээд яг дээд хэсэг нь одоо амар таалагдаж байгаа хгүй яг энэ хэсэг бигээс үгээд тийм миний бурхнаас айсан секси бэлхүүс харж байгаа та яг тэрнээс л болж юу нэл тэгээд маань миний хажууд байсан найз бүр амиг харагч ин амиг харагч ин гэж санаалаар аваад би энийг авсан байдیں۔ Дуул нь энэ мөрнийх нь энэ хэсэг нь дижитал нь гоёогоод зүгээр л яг доошоо л хэцүү тэг би ботсон. Одоо нэгэд авсан юм чинь энэ хэсгийг тарьчт юм билүү. Тэгэд ингээд зүгээр дээгүүр өмсөх топ. Кино. Араасоо л юм. Тэг би энийг яг өндөө л тэрхэн амьдрал дээр ч гэсэн ингэж левчтэй бол өмсөхгүй байх цаа ингээд левч ингээд дотоос гэрэлтээд тэг би яг юм левчгний ингээ хэв гарахад би амар дургуй за ягаад ч юм надад нэг тийм надад амар таалагдгүй юм. Тийм болохоор амьдрал дээр бол би энийг левчгүй юмс байх цай. Тэгэхэр ч миний мөөмний толгоо ингээ хатвар нь штэ. Тийм миний мөөмний толгоо хатвархаар надад амар юу гэдэг за яг үндэ. Би ингээ өөрийгөө би тавахгүй.
Угаасаа ямар үгсний хэлээ хэвчихгүй гаалтаа гэж боддог ч гэсэн миний мөмний тоо хатуурхаараа ингээд жижиг мөмтэй хоор тэгдэх юм уу ингээд аамаар мэдэгддэг цаа. Тэнт хада тэр нь амар хэцүү байдаг ингээд яг юм миний хоёр нүд дээрээс нэг миний хоёр энэ мөмний толгой ингээд хүмүүс рүү ингээд зэрэг ширтэт ам шиг шээ. Нэг тийм мэдрэл төрөөд байдаг учраас бас жоохон хэцүү. Тэгтэл би мэдгүй байна. Та бүхэн намайг бас дээр үеих шиг хөөргөж чадах юм бол надад энэ палаж таалагдчих магадгүй шээ. Тийм болохоор энэ талаачланд бол тэгтээ яг одоогийн байдлаар бол 16 оноо өгцгүй. Ерөнхийдөө ингээ харахаар аим гоё харагдаад нөө. It's so cute. Бид өмдөний дүнгийн цаах удаа өмсөж үзлээ л дээ. Тэг өмдөний өмсөж үзэхэд надад энүүгээр аим гоё таарч ингээд би яг энэ левелд ингээ өмдөө байлгамаар байдаг хгүй. Гэтэл заримдаа нөгөө л ишээ нөгөө л бүр доолчод. So I like it. Танаас тэгтээ уулнаа л үеж болтой л юм бэ л да. Ингээж. Гэтэл ингээ нэг тийм уул гарах зам шиг шүү нү. Ингээр нэг тийм ажлынхаа юм дараагийн дарагд ингээд жоохон дарагдлагатай нэг уул муул гардаг хүмүүс үүд чи тээ. Жоохон team vibes. Тэгээд дээдлэл болохоор дээдлэлт нь асуудал байгаа заяа. Надад амар таалагдж байгаа. Юу нь бол миний яг ингээд бодсон байди hot girl look тийгэн яг болж байгаа хгүй. Өнгөнч тэр яг энэ одоо юу хүү энийг юмуд нь ч тэр. Асуудал гэвэл амар гэрэлтдэг. Би тэ энийг гэрэлтдэг гэж ойлгоогүй заяа. Хараал хийцэн H&M гэрэл. Тэгээд одоо ингэ та бүхэн харж байгаа шин би энийг бол ингээд цаг цагаан амар том левчгт өмссөн мэт. Гэтэл жинхэнэ амьдралдаа бол би ингэж өмсөхгүй. Ягаад гэвэл дахиад төрний хэлсэн шиг энэ нөгөөнийг балиар хевчин ингээд гарч аваад. Тэгээ би яг ингээд заа зүгээр ээ. It's okay. Би чаднаа гэд ингээд шалтан мөмдөгөө өмсөж үтсэн байхгүй юу? No! Миний мөмний толгой ингээд I don't know it's dark. Юу гэж тайлбарлах юм бэ? Миний мөмний толгой бар өнгөтэй. Тэгээд би одоо яг YouTube дэс яг амар их мөнгө авдаг гэсэн бол гоё нэр ингээм өмнө хандлага бормор гэж хэлэхээр ямар ч харамсах байхгүй. Би яг үнэ нэг юм авч чалахгүй гэж ингээд хэдэн мянган хүмүүс ийм яриа зогсоосон ичтгүүл юм байна. Ичтгүүл юм шиг байна. За ямар ч байсан тийм болохоор ингээд миний мөн бүр амар гэрэлтэй таахгүй юу. Тэгээд энд ингээд югдүүлээ ян зүрийн хийж болох арга чарга юу байв бүсгүүчүүдээ нүг фейсбુક дээр нөгөө юу лээ нэг групп байдаг штэ яг ийм эмгтээчүүд байдаг тийм ингээд зөвхөн эмгтээчүүд байдаг групп болохоор асууя гэснэ манай нөхөр намайг жинсэн байхад дараагийн 50-д мэд гэдэг баахан постмос бичсэн байдаг нэг ийм юу үлээ чадна огтооч үлээ та нар мэднэ яг тэр групп шиг би ингээд асууж байна одоо үдж байгаа огтуудаасаа энийг ингээд шийдэж болох асуудал байна уу тэгээд Момал гэрэлтгүй бол би бол левчик зүүмэргүй байна. Юу нь бол preferably. За тийм байна. Тийм болохоор ямар ч байсан дээдлэхтэй бол ингээд одоохондоо нэг тийм жоохон шийдвэр ээж магадгүй санагдаад байгаа учраас би итгэл найдвар тгээд араас 9 оноо өгөхөөр шийдлээ. Өмдөндөө болохоор тэгэхээр 9 оноо өгье бас. Тай намайг ягаад энэ цамт осныг мэдэжин. Одоо юу нь бол миний чаналыг үздэг хүмүүс бол ойлгож байгаа юм. Миний тархинд би яг энэ цамцыг хараад гэж бодоод авсан бэ гэвэл of course нөө нэг миний хүрч чөтгөрийн наран салангын их чинь өмсчихсэн сувцнууд тэг тэгсэн чинь би нэг тэр үед өөрөө ингэж жоох юу хөө хөөргөлж жоох тайшуулаад үгүй яг үндэ энэ цамцтай ингэж гадуур би жоох юм секси зэрлэгээр өмссөн ч болох юм байна ингээ тэг ажил байлт орчод ажилтаа ч гэсэн өмссөн болох юм байна мэн гэж би бодохгүй юу тэг би ингэ найз залтаа өмсч үзүүлчихсэн ахгүй хувцсууда тэг би яг энэ цамцыг өмсөв Яг ингээд байжсэн юм гээ. Тэгсэн чи манай найз залуу чи наад тавгаас ажилдаа өмсөж байхгүй маань. Тэгэхээр би ингэж хатахгүй. Аа, намайг бас ингэ харамлж оромлоо. Дааш. Хөөе, 4 жил олчхоор жоон тэгдэм байгаад. Тэгтээ энэ бол яг ах үргэж эхэлж байгаа хүмүүст бол хэрэггүй зүйл шүү дээ. Тийм ингээд миний ингэ секси бийг бас харамлж марамлаад ингэ буцсан мэт. Наа чи тогоор шүү дараг задарлаа шít. What the fuck? Манай найз залуу бүр яагаад манай найз залуу намайг амар харилдаг боловч he's my biggest hater. Намайг бүр амар хит. Гэтэ ер нь л задрах гэдэг нь л үнэн л дээ. Гэшээ ингээд гэдэх юм бол үнээр задарч магадгүй. Гэтэ эн чинтэй ингээд бараг задрах тусмаа. Жохо юм. Тим шин. Тэгэхээр би даа нүмсэг өмд бай олдохгүй байсан учраас зүгээр нүг ногоон төрөний харуулсан өнгөрийн хөмд өмссөн байна. Тэг хамгийн гол нь гэхдээ эн чинь бас би нөөний төрөнийхөө левчиг бас өмссөн байх шүү дээ. Хэрвээ левчиггүй байвал энэс бол арай бага чигцэлтэн л дээ. Гэхдээ левчиг байж ийж энэ үгүй энэ you know. Тэгэхээр надад энэ цамц бол их таалагдж байгаа. Ер нь бол тав тухайн байдал бол ер нь бол бараг л байхгүй. Тэгэхээр
Хая хөргөн байхад тавтуух мавтуух. I don't care. Энэ танд ардаасаа бүр амар гоё. 10-аас 8 оноо өгчихөө. Яалтчгүй угаасаа жоохон чигсэлтэж алах гэдэг болохоор. Гэхдээ яг зөвхөн энэ хоёрыг тавчилчвал бол чигсэлтэхгүй л юм л та. Төгчүүл бол бүр амар гоё. Түгэл бол бүр бүжгэлсэн ч болж юм. Гэхдээ одоо клаб хүмүүс ингэж бүжгэлдэг болчих гоё те эргээд. Сэргээ шинт дээр ийм хувцтай бүжгэлээд байдаг шүү дээ. Гэхдээ одоо ер нь бол эргээд мод ингэ эргээд модонд орж байгаа болохоор ингэж явсан ч бол нэг тавхгүй л хүмүүс. Дараагийн хувц болохоор надад хамгийн их таалагдж байгаа Палаж маань боёо. It's so cute. Бид уул нь бол энэ ардаа ингэ тавчлагдах ёстой юм. Гэхдээ хонь тавчлаад өхөн арга. Тийм байга болохоор. Гэхдээ яг угаасаа яг тавчсан тавчлаг үнийх амар тийм ялгаа гарахгүй заа нэг имхүүл болно. Амар хөрхөн мод би тийм имхүү төрлөө ус ерөөс өмсдөггүй байсан баггүй ер нь бол ийм шууда тайпын загвар гэдээ би бас жоохон хэд хэд үсэн. Тэгсэн чинь авсан чинь It's so cute. Тэ би энийг одоо чинь доктор Мартис таач юм уу төв? Доктор Мартис таач юм уу? Надад нэг ийм сандалт байгаа байхгүй юу? Нэг нь ийм, нэг гэхдээ яг хойно нэг ингээ юу яана л та үднэлтэй ийм зузаа. Энд гэхдээ би энэ ёо энэ бүр миний хөлийг бүр бодоо олгодог заа. Тэгсэн яг хөөрхөн харагдгийг бол тэсэж болно. Тэгээ нөгөөх нь инээ. Нөгөөх нь болохоор зүгээр л юм байдаг л амир хөрх утлаас тэгээ. Тэгээд бас миний хөлийг бодоо олгодог. Тэгтээ зүгээрээ. Уул нь бол хараа. Уул нь бол би яг энэ тэнэ дахиад нэг шивэстэй гэсэн бол бүр амар гоё харагдахаар байна. Тэгтээ одоо яг миний ингэж хэлж байгааг манай ээж аваар сонсоод бол бүр галзуурж байгаа байх л та. Тэг хэрвээ та бүхэн мэдхгүй бол манай аав ээж авч гэсэн өөртөө мэдхгүй бол миний ингээд дахиад шивээс хэлэхгүй байгаа хамгийн ганцхан бөгөө хамгийн том шалтгаан нь зөвхөн манай аав ээж хоёрын дургу учраас. Бусдаар бол би яг үнэхээр шивээс хэлэхмээр байдаг өө. Зүгээр юу ч гэсэн хэлчихэе л гэж бодлоо гэж. Энэ талаашнтаа бол би 10-аас 10-ыг өгнө. Би энийг бүр ингээд өмсөх юмсан гэж тэсэн ядаа хүлээж ийн заа. Дараагийн хувц бол энийг бас хослуулаагүй шүү заа. Хослуулах юм угаасаа байхгүй болохоор дээрэс нь угаасаа үзүүлэх хувц их байгаа болохоор цогтно өмсчлөө. Дээдлийнх нь бол яг үндэ би тэр үедээ ингээд сэтгэл хөдлөлөөр авсан байхгүй нэг би. Би ингээд тэгүр явж байгаа тагаад тэгэл шууд атсан зэрэг өмсөж үзээгүй. Юу нэг би хувцас өмсөж үзэх бас жоохон дурггүй. Тэгээ зүрүүдлээд би гэртээ дандаа ирж байгаа өмсдөг байхгүй юу? Тэг ингээд яг одоо өмссөн чинь надад бол жоохон таалагдахгүй байна уу? Яг юун тал мэдгүй энэ өнгө надад жоохон тохирдгүй ч өнгө юм уу? Би эсвэл бол дасаагүй болохоор тийж байгаа юм. Харин үнэнсэн weird. Тэгээд ингээд жоохон сонингийн гаднаа яг миний гар бол инээс дэшээ бол явахгүй юм байна. Тэгэхээр тэгээ гар инээс дэшээ явах юм би чихэн амтал дээр ингээд явж идэг юм ч байхгүй л тэгш нэг хэрэг байхгүй л ах. Тэгтээ бол ингээд харахаар бас жоохон арай амар тийм хитрхи онгорхоо юу жоохон нэг юм за а даатлагын юпг бол very cute бид юпын бол угаасаа яг өмнө дэлгүрт өмсч үзсэн тэгээд авсан хамгийн том шалтгаан нь миний бүх сайн хөөрхөн хагж байгаа юпгийн авсан байна дээрэс нь би орд юпгийн таймер ор гүнзгий ороод ийм ер нь олвол имэгт би ягаад ингэ надаа ингэ юпг палаж өмсөх сонирхол байхад ягаад би юпг палаж юу ер нь өмсдгөн бол гэж бодоо. Тэгэд энийг бол би яг үүнд эцсийн байдлаар ингээд би бас тагтуучиг биш гэдэг нэг юм нэг тийм үе ингээ охин болоход байдсан шүү дээ. Би тэгээд тэр үеэсээ хаш ингээд юбг палаж юу нөмс үзэх хэрэгтэй юм байна. Ингээд миний өдөр тутамдаа өмсдөг хувцуудын нэг юбг гэж болох юм шүү дээ бодсон чам. Надад юбгнууд их сонирхолтой санагдчих лээ. Дээрэс нь юбгнууд амар хамаагүй амар шүү өмд нөмдөөс ингээ салтаа малтаа. Би ялгүй энэ миний нүнийг юуний маань Вагинаны маань зураас ингээд өмдөндөө гарах үеийг жаамаар санаа зовдог байхгүй. Тэгээ хаяа угаасаа гарцсан явж идэг ш. Тэгээд ингээд юбг өмсөж байгаа тийм санаа зовох моох юм байхгүй зү наас. Тийм болохоор бөөнөрөө цамцанда 10-аас 6 оноо, юбгэндээ 10-аас 8 оноо өгцгөө. Дараагийн хар нь бол ийм бодолк авсан байна. Энэ бодолк бол бүр амар гоё яваад сүг хүл амар хөөрхөн маас дээрээс нь. Үгэн юугцээ яла. Би юу нэг өгтэй бодолк амар дургүй байхгүй юу. Тэгсэн чинь энэ нэг тийм амар хөөрхөн сүг хүл. Тэгээд жоох надаа юм жоох new jeans vibe юм шиг санагдаад. Тэгээд би өгшрөөд ингээд залуулыг харагдмаар санагдаад. Тэгээд байгаа болоо мэдгүй л тийм шүү. Гэтэл юм жоох new jeans style-ыг амар эргүүлж авчирмаар санагдаад. Тэгээд энэ бодлыг авсан байна. За тэгээд биш тийм. Тэгээд би зүгээр бас нэг юм зүгээр л юмны дотор өмсөх ягаан юм подол хэрэгтэйс учраас энэ бодлыг авсан байна. Энэ бол зүгээр л яг л ингээд подол хүнд яаж харагддаг вэ? Тийм л тэгж л харагдана. Тийм болохоор нэг тийм үзүүлэлт зах шаардлага байхгүй заа. Ата энэ бүр амар таалагдж байна. Амар ийм
цэвэрхэн баад юм. Цэв цэвэрхэн ямар ч илүүдтэй юм байхгүй. Би жоохон иймэрхүү юм дээр жоох юм нөгөө нэг яагаад ч мэдэхгүй. Ер нь би юм тэгшгэн ийм дизайнд амар дуртай. Яагаад юм мэдэхгүй. Итгэхгүй би my autism. Гэтэ ер нь нэг юм you know. Тэг өнгөнөөс амар гоё байгаа. Би ер нь орой ийм ногоон өнгөнд их гүнзгий унж. Тэг мөм амар гоё ингээд юу хүү ингээд гоё барьж юм гэх юм уу. Ингээд тийм хүнд ингээд мөмө бариулцсан явж байгаа шиг мэдрэмж. Which is nice. Тийм ээ. Тэ биний юу гэдэглээ. Мөр. Тийм байна. Тийм болохоор энэ макролик давгүй юу доторч өмсчихөж болохоор жоохон юм дээрэс нь бас жоохон элегант марк юм уу? Нэг тийм надаас нэг тийм хүлээ авалт маалт гэдэг юм дөрлөх юм ч харлаг байхгүй л. Гэтэ бас ингээд цааш та тий ямар нэгэн бизнес гарч ирэх юм бол за тэгэнгүүт л энийг болоход би удахгүй нэг газарлыг явах гэж байгаа байхгүй. Гэтэ Монгол бол биш л тий. Удахгүй би тэгтээ явах гэж байгаа учраас тий миний онгоц бүр амар удан заа. Би ер нь нэлээд удаан нисэн. Тийм болохоор яг би өөртөө юм цахилгаантай. Тэгээд улаахан тэгээд би дэвтэйхэн тийм цанц авах хэрэгтэйс байхгүй. Тэгээд надад яаж тийм цанц юусоо байх. Тэгээ би зүгээр жив жирийн цанц авах гэж гарсан боловч бас жоохон экстра юм болохоро. Look at this. Тэм хөрхөн биш үү? It's so cute. Йоо, би сая яг юу хийсэн бэ? Яа. Зүгээр зүгээр юу ч хүү цан цавыг гэж бодчихсан. Яг энийг харсан чи ягаад ч юм нэг тийм намайг амар дуудаад байгаа юм шиг санагдаад. Тэг би энэ цанцыг авсан. Тэг ингээ одоо хаяа харахаар жоохон ичмэр жимшиг цаа. Миний юм хөөх тувт өмссөн жимшиг. Тэгт яг үндэ өмсч байгаа уцаасаа би өөрөө ичээд байх юм болвол тийж болохгүй зү. Өөрөө мөнгө төлж өөрөө авчаад өмсөх уцаасаа үечиж болохгүй. Тийм болохоор би бол их хайрлаж өмсөж байгаа. Тэгээ одоо ер нь аль гэхдээ энэ айн гой дулаахан болох учраас миний өрөөнд айн халуун овчтой иргэ тайллаа. Гэхдээ бол их дулаахан яг үүргээ биелүүлж байгаа. So 10-аас 10. За за 10-аас 9-ийг үгүй яа. Хаяа жоохон хөөгчиг. Тэгээ би заяа. Хаа! Өнөөдөр би энийг би одоо анх удаа өмсөж үзэж байна за. Юу би бүр яг айлхан 3 өнгөтэй авцсан гэдэг нь. Би өнөөдөр дэлгүүр явж байгаа тийм юуны хэвдүүлээ. Барааны күрчиг авсан. Би тэгээд барааны күрчиг мөрчиг өмсөхгүй мөмсөхгүй гэж амар. Йоо! Атина митинч. Тогсон шүү. Би сая тоглоом хийсэн шүү. Би мөнгө аваагүй шүү. Зүгээр гинтээ мөр нүү ийм жоох ийм нүник энэ жоох ийм UK rapper залуучууд style аваад тэгинт rapper залуугаа бодсноо би. Rapper гэсэн шууд сагуулын ажил гэж бодлоо. Тэгээ тийм тоглоом хийлээ. Гэхдээ би энийг өнөөдөр яг ингээд амар дажгүй харагдах байх гэж одоо давсан чам. Миний бодсноос чамаагүй гоё харагч дээ. За. Бүр амар гоё шөнө. Амар badass биш үү? Жохон зэвүүн гар. Тийм. Зац бол я намайг уучлаарай. Тэгээ болоогүй манайхаа би дээрээс нь дахиад цүнх авсан. Тэгтээ та миний цүнхэнд бэлэн үү? Би энэ цүнхийг хараад бол анхны хацаар дуурлаад тэгээ сайн авсан. Тэгээд би харамсгол юу юм жоохон үнтэй авчихсан шүү дээ. Би хэж юу вэ? Харамсгол үгээ ботсон ч би бол харамсаггүй. Тэр нэг годомж зогсчихсан чинь ийм хүн байж гэл яах вэ? Тэг ингээд жоохон холцсон ч юм. Хүүе, тэгтээ яг үнэндээ за ийм төрлийн уцалт хийчихээн. Тэг ийм яв ягаа ийм жоохон секси хот пик цүнхээ өрийг гаруул амар зэвүүн биш үү ийм. Юу юмш тийм дээ. Заавал бүх зүйл ингээд хацалтах бол ясгүй шүү дээ. Юу нь бол тийм болохоор би заримдаа жоохон ийм statement. Жог юм team vibe оруулахын тулд энэ цүнхийг яг үрийг гэж давсан юм. Бүр амар юм girly girly яваад. Яв ягаа. Тэ доторх нь бүр амар гоё заа. Wow! Энд тэ хөлөгчэд магадгүй. Би яг үндэ жилэсгэж мэдхгүй. Гэтэ жинхэнэ хэмжигэл байсан. Жинхэнэ хэмжигэл санагдаж байгаа надаа. So team байна. Хата энэ цуг бүр амар таалагч дээ. Юу нэг энэ цуг бүр маш амар зүү шийдэж гаргачихъя би.
Манай найз залуу ээж хоёроос надаар амар бахах байхаа. Би бас ингээд бором боромд ерөөс өөрийгөө нэг тэгж хааж маадгүй амар хайган жоохон дийлдсэн хүн юм шиг байна би ер нь. Тэнгүүд миний хажууд манай ээж байна. Манай найз залуу байна. Энэ хоёр хоёлаа бас амар юм. Амар зүртэй хүмүүс цаа. Тэг ингээд бас юм твдүү айл айлны. Би яг яаж явж байгаа тийг ээж чиг юм дүрхч бай. Тэгэд ингээд ингээд бороомор орох юм гээд би өөрөө ч таахгүй явж байгаа. Чи дорлоо штэ чи ингээд дээгүүрээ өмтгөн байхгүй. Малгатай зам тавчигээ хилээ дахад чи дандаа юм хагас дутуу юм өмсөөд мөмсөөд. Тэг тийм хүмүүс зориулж авсан цов байна бас. Тийм ахаар бол манай найз л одоо их таалагдах бах. За. Гэтэ амар их хувц авсан чинь бүр надад бүр миний бүр ингээд амьдрал өөрчлөгдөж байгаа юм чи мэдэрч төрөөд байгаа нэг юм. Би амар өөр хүн болж байгаа юм шиг. Тэг би бол би энэ хувцуудыг авсан ч гэсэн надад тийм амар хүнд эдийн засгийн байдал үүсэхгүй за одоо. Яагаад гэхээр би түрүүн сар зөндөө ажилласан учраас. За за. Одоо хамгийн сүүлийн хувцыг өсч үзлээ тэгээд дуусна. Би сая тайлж агаад анзаарлаа. Энийг бас ингэж өмсөн ч болох юм шүү дээ. Isso cute нөө. Зүгээр л ингэж доошлуулаа л өмсчүүл. Амар хөөрхөн байгаа з. Яг үүндээ алхаж малхаж жоох хэцүү заа. Энэ нилэн байр. Одоо чинь би хөлөө сунгая гэвэл хөлөө хамгийн хол сунгахаа үзээ заа. Үсрэл их тийшэл явна. That's crazy. Тийм болохоор яг ийм хөдөлгөөн бол нилэн нилэн limited. Гэхдээ яг үүндээ ийм харагч хахад хөдлөх хинт хэрэг байна. Хүмүүс миний төлөө хөдлөж болно шүү дээ. Тэгээ би яг үндэ ингээд интернет дээр гэртийн энийг өмсөд ингээд амар гой байгаа боловч яг бас гэрээсээ ингээд цуслаад гарахаас бол би жоох айн за. Яагаад вэ хэр? Яа ингээд гарангуут ингээд хүн амтан ойрлж морилдох ч юм ингээд миний бие минь хөрөх вэ? Би тийм хүмүүс ингээд анхаарлыг амар хүчтэй татах вэ гэсэн айц байдаг за надаа. Тэгэд ингээд би хүй тийм хүмүүсийн анхаарлыг татсан татаагүй би ингээд дуртай юм өмсөх эрхтэй би ингээд эрхчлөлтэй байх ёстой гэм бүх юмыг логикоор мэдээд байгаа боловч тэгсэн ч гэсэн би ингээл за за янз бүрийн дэмхүү амьд өртгөөс би ингээ өөрийгөө чадах чинээгээр ингээ хамгаалч чадчихвэл хамгаалсан дээр үл хөдөөг ингээл би дэвтэх хөцөмтдөг зам. Тэг их их тохиолдолд тэр надад өөрт нь жамаар байдаг. Гэтэ заримдаа бол би ингээ гангалж гарахтаас жоохон гоё бол гармаар шүү дээ. Одоо яг үүндээ үсрээд би хэдэн жил ийм чанга ярьцаа явах бол зүгэл боддоо манаха. Одоо би чи 24 настай шүү дээ. Яг үүндээ хөшөлтөө наслахсгээч мэдхгүй нэгдүгээрт хоёрдугаарт за 24-тээ нийлээд би нэг 60 хүртэл наслалаа гэж бодход за 60 арай юм а 70 хүртэл наслалаа гэж бодход 30 хэд мэдгээд одоо бас ингээл хүүхд бүхтэй болตก ч юм уу тий ингээд угаасаа л байглаас ингээд ахуулаа жоохон хөшөж мөхшөөд эхлэв шít тэр үедээ би амар харамсах юм шиг санагдаад байхгүй ингээл амар гоё залуухан хөөрхөн охин бата би ингээд санаа зовоод айгаад ингээд юугаа ч өмсөж чатаагүй гэж бодмооргүй юм за ягаад гэхээр би одоо яг тэгж боддог за жоохон юм өөр утгаарх юм уу гүсэр насны охин бата би яг үнтэй нэг тийм амар царам утаач амар тийм үслийн хөвгөт байгаагүй за зүгээр л би эргэн тойрныхоо хөвгтүүдээс амар ичдэг эргэн тойрныхоо одоо чинь охтуудтай ч мөрөг амар хэцүү дотроо боддог тэгэд ингээд өөртөө амар дургүй байсан учраас тэр хинжээгээр ингээд өөрийгөө жоохон хайхардгүй хайхах гэхээр ингээд угаасаа нэг царайлагч юм шиг гэж бодогдож модддаг за тэгэд ингээд амар хөөхөн дэгэн догоо ингээд хамгийн хөөрхөн цэвэрхэн ийм гоё хүүхэд насчих юм тий тэр насаа ингээд идэх үе дээр би шал хэрэггүй ингээд миний баттайга ингээд эргэн тойрны хүүхдүүд ингээд өнгөрүүлсэн за тэр би бодохтой бол тэр үед яг юу гэдэг юм одоо байгаа шиг гоо сайхнаа гаргаад ингээд гэж аа юм биш штэ ийм секси мекси бай секси зураг мураг хийх гэж байгаа юм бол юу өсөө биш шүү охтууд нэг тийж ойлгоод идэм шүү ингээд тий өөртөө ихтэлтэй баймаа ингээд өөрийнхөө биеийг хайрладаг бай өөрийгөө хүлээж авдаг баймаа гэд тэр нэг ийм секси харагдах хэвчтэй ч гоё харагдах хэвчтэй тэгээ тэрнээсээ ингээд таашаал авдаг байх хэвчтэй гэдэг ч юм тийм утгаар бол бийлэ хэлж байгаа юм биш өсөр насныхаа хүүхд тахтай би тийм юмд санаа зовж цагаа үрж тийм ийм харанхуу газар байх ерөөс шаардлагагүй байж гэдгийг одоо ойлгосон учраас хэдэн жилийн дараа бас яг ингээд адилхан би тэр үед санаа зов ямар ч шаардлагагүй гэж бодож магадгүй учраас би энэ хувцыг өмсөе гэж бодож байгаа. Тэгээ би яг энийг өмсөж үзүүлж байгаа найз залуудаа би энэ лекцэд тавьсан байхгүй юу? Тэгсэн чинь амар хөөрх манай залуу. Чам тэгээд эвгүй хагаад байт юм ба төмсөх болгоч би зүгтээ гарч ил та. Тэгсэн чинь I got pregnant. Хатлаад. Тэгээд
би хамгийн анх удаа минт орж яхад минти гад яг ийм баг ийм хуцтай ийм 3 4 гисээр зогсчихсан байхгүй харвас ийм жоохон үдэх юм а үдцэн ийм жоохон октод бол биш за жоохон үдэх юм үдцэн ихснэр гэсэн юм а тийм ийм гэдэг чиштэй октод аа чистэй хөө харагчин бүр яг тийм тий би яг тэрэндээ бэлэн болж байгаа юм л хөтэй энэ гэхдээ хамгийн зүгээр нь ингээ жоохон шоуны мооны юм шиг болоод хамгийн давгүй нь юу хин гэдэг доошоо шавтраа шавтраад байдаг материал үрсө биш үү энэ дээр юм жоохон скотч хуу марк юмтай тэгээд аль аль талаас юм югдүүлээ бариу эрдэнтэй болоход их давгүй сунаа сунгаад хайчдгүн болвол ер нь бол доошлох магадлал маш бага миний өнөөдрийн бичлэг үзэн маш их баярлаа би тэгээд хуцнуудаа үзүүлэх гээд жоохон яарцсан байж магадгүй гэхдээ одоо яарсан ч аахт тий хуцудаа л үзүүлэх уу гэсэн бичлэг юм чи хуцудаа би тавхинд үзүүллээ тэг хамгийн таалагдсанаа комментэн дээр бичээрэй тий нэг манай намайг нэр надаа чи хуцас өмсдөг бичлэгнүүд чи надад амар гоё байд юм а хийгэрэй гэсэн тий би энийг найздаа зориулъя I miss you